Номдоо маш их баярлаа. Намайг 52 гэдэг. Би хоумстай салбарын борлуулалт маркетинг хэлцэд борлуулалтын менежер албан тушаалд ажилладаг. 31 настай. Намаа ганц цаг гэдэг. Номын хойлдинг нарны гүр салбарт барааны мэрэгчлэн гэдэг байгаа. Тэр одоо 2 хүүхдээ. Одоо 3 дахь маань одоо удахгүй үлгэж нэх төгсөн байгаа. Анх 2015 онд ажилд ороод би эхлэгч өөрөө хайгаа гэсэн байхгүй. Анх нэг юусо очиж байгаагүй жанх удаа очиод тэр харин манай эхнэр таарал яг асууж явахтаа яг эхнэрээ бол харчихсан байна. Миний хувьд гэх юм бол 12 сард ажилд ороод анх цагаан ажилд нэр очсон. Агуулгын худалдаа тослох мэрэгчлэнгээр ажиллаад электрон борлуулагч хэд болсон. Агуулгын нэр албан тушаалд ороод агуулгын нэрээс зохион байгуулагч болоод одоо борлуулалтын менежер албан тушаалд байна. Нийтдээ бол ерөнхийдөө 7 жил ажилласан. Ер нь бол номд ер нь 6 жилийн хугацаанд 7 жилийн хугацаанд ажиллахад бол өөрөө өгч бол амархтай байгаа. Эндээс хамгийн сэтгэл зүйтсэн нь болохоор анх гэрэлтэй баталгаажуулчаад мэдээгүй байжгаад гинт гэрэлтийн бонус гэж орж ирчихсэн. Яг дөнгөж эхэлж байгаа битэр хүүд бол амар үн цэнтэй санагдчихсан ч тохоо үед бол тэгээ дараагаар нь гэх юм бол манай одоо том хүү 5 сард гар төрж ирсэн. Тэрний дараагаас хүүхдийн бонус гэж аваад бас амар их баярлж ирсэн. Яг ингээд хоёулахнаа юу юучгүй байж байгаа амарлаг бонус бонус авч ирсэн. Дараагаар нь төд хөдлөхгүй хүүхдүүд гэдэж аваад ирсэн чинь хүүхдийн бонус гэж авах. Юу ямар гоё юм бэ л гэж бодож ирсэн. Тэр үрд мөрдтэй нэг шалгаад очдог байхгүй дэлгүүр дээр. Үрэлт шалган борлуулалтаа үзнэ. Тэр манай хүн бас тэжээг ажиллаж зогсчихэд би нөх хүмүүстэй явж идэг. Тэгээ тэр үед нь тэгээ менежер яг хөө нөхрөө гэх юм бас хэлсэн шүү дээ. Тэгээд нөмөр хэлтгийн нийт ажилчдаа болно. Мөн миний хамт олон үе үеийн удирдлага дарга нар намайг дэмждэг найз нөхөд тэр бүр дээр хамт байсан бүх хүмүүстээ бас баярлалаа гэж хэлмээр байна. Миний хувьд гэх юм бол номдоо маш их баярлаа. Алхам бүрт минь хамт байдаг. Номын хойлдин гэдэг компани манай гэр бүлд их өгөөж өгсөн. Номдоо баярлаа.